За ерөнхийдөө энэ мэдээллийг бас цаг үеийн олж хийж гин гэж бодож гин. Тэгээд хэд хэдэн асуулт байна. Нэгдүгээрт одоо энэ их сургуультай холбоотой зарим сургуулийг одоо шаардлага хангахгүй сургуулиудыг хаасан, зарим нь одоо нийлүүлсэн хөтөлбөрийг бас зэгцэлсэн асуудал бол маш чухал тулгамдчихсэн асуудал учраас энийг одоо зэрэг гаргаад хийсэн явдалд бол маш их талархалтай хандж байгаа. Тэгээд сайдын хийсэн мэдэгдэлд энэ шин сэргэлтийн бодлоготой холбоотойгоор манай Монгол улсад олон тооны инженерүүд хэрэгтэй байна. Инженер техникийн ажилтнууд, за мэдээж байгалийн шинжилгээ ухааны хүмүүс хэрэгтэй байна гэж хэлсэн байгаа. Тэгэхээр өнөөдөр зарим одоо жишээлбэл газрын тос боловсруулах үйлдвэрч байт юм уу, металлургийн цогцлбөрт ажиллах хүмүүсийг нэг их сургуульд ангаараа бэлтгэх бололцоогүй тийм нөхцөл байдалтай байгаа Монгол улс. Тэгэхээр магадгүй 2-3 одоо шинжилгээний технологийн сургууль, Монгол улсын их сургууль гэдэг юм гээд нийлээд салбар дундын, сургууль дундын хамтарсан хөтөлбөр бас хэрэгжүүлэх. Одооноос бид нар хүүхдээ бэлдэж эхлэхгүй бол нөгөө газрын тосны үйлдвэр нь ажилд орлоо. Хамаг гол инженер технологийн ажлын гадаадууд хийгээд доор нь хар ажлын монголчууд хийдэг болчих үү гэж санаа зовж байгаа. Тэгэхээр салбар дундын сургууль хоорондын юм хөтөлбөрийг хэрэгжүүлэх тал дээр төлөвлөсөн ажил байгаа юу гэж нэгдүгээр тасуумаар байна. За хоёрдугаарт бид нар үдийн цай хөтөлбөрийг эмхтэй гişүүд нийлж агаад үдийн хоол хөтөлбөр болгосон байгаа. Тэгэхээр энэ үдийн хоолтой холбоотой бэлтгэл ажил хэрэгжиж 9 сарын 1-ээс эхлээд хитэн сургууль яг бидний ярьсны дагуу төлсний дагуу үдийн хоол хөтөлбөрийг хэрэгжүүлж эхлэх вэ? Боловсон хүчин орчин нөхцөл нь бүрдсэн үү гэсэн асуулт. За 3 дугаарт 819 сургууль цэцэрлэг дотор байрны нөхөнж орлонгийн асуудал байгаа. Бас эмхтэй гişүүд энэ дээр хөөцөлтөд ажлын хэсэг байгуулад 2 яамны төрийн нарийн ажиллаад ингээд нилээд хугацаа өнгөрлөө. Тэгэхээр одоо яг өнөөдөр 9 сарын 1 гэхэд хідэн сургууль цэцэрлэг дотор байр орчин үеийн ариун цэврийн байгууламжтай болцсон байна вэ гэдэг ийм асуулт байна. За дараагийнх нь энэ санхүүжилт нь хүрэхгүй зогссон энэ асуудал. За тэгээ үний өсөлтийг тооцсон хэдэн объект байна гэд хэлж ийн л та. Манай Сэлэнг аймагтай холбоотой нэг 3 боловсролын байгууллагын асуудал байна. Нэг нь Орхон туул, Сэлэнг аймгийн Орхон туул сумд нэг цэцэрлэг баригдаж байгаад гадна фасад нь л үлдчихсэн. Тэгээ одоо 9 сарын 1 гэхэд бид нар энийг оруулах боломжгүй, мөнгө төгрөг байхгүйгээд одоо хүүхдүүдээ хаана өгөх вэ бид нар гэд төрийн албаа агчид над руу уцтаад байна. Яриад байна. Жишээлбэл энэ сургууль яах юм. За Сэлэнг аймгийн Мандал сум, Скватер сумдад сургуулийн өргөтгөл баригдчихад бас ингээ гаццсан. Ийм асуудлууд байна. Тэгэхээр энэ одоо тухай бүрдэн гişүүдэд тойрог дээр нь байгаа объект нэг бүр дээр та бүхэн мэдээлэл өгөхгүй бол тэгээ цаашид бас энийг яаж бид нар дуусгах юм бэ гэдэг мэдээлэл өгөхгүй бол бас хэцүү байна. Тойргоос бид нар лөө хандаад байна. Тэгэхээр энэ дээр одоо жишээл сая миний асуусан 3 Сэлэнг аймагтай холбоотой объект төр тайлбар авмаар байна. Мэдээлэл авмаар байна. За хамгийн сүүлд энэ дотоод орчны агаарын чанартай холбоотой асуудлаар гişүүд асуулга тавьсан. За бас мэдээлэл авсан байгаа. Тэр мэдээлэл сонсгол хийсэн. Ганбаяр дэд сайд оролцсон байгаа. Тэгэд энэ дотоод орчны агаарын чанар бохир байгаагаас болж энэ барилгын материалд формальдегид, бензол гэд хорт хавдар үүсгдэг бодис байгаа учраас тийм бодисоор барьж байгуулсан зассан сургуульд хүүхдүүд өдөржин багш нартайгаа суудаг учраас ондром гişүүд 1 минут нэмжвэ. Хүүхдийн хорт хавдар нэмэгдээд байна. Ээж аавууд гадаа талбай дээр уйлаа зогсож чинь мөнгө гуугаа зогсож байна. Тэгэхээр энэ асуудлаар бид нар бас ярилцсан байгаа. Тэгэхээр энэ шинээр баригдж байгаа сургуулиуд, засвар орж байгаа сургуулиудын барилгын материал дээр дотоод орчны агарын чанарт нь тавьж байгаа хяналт байна уу гэсэн ийм хэдэн асуулт байна. За энэ хамгийн сайд микрофон. За саяын одоо дээд боловсролын салбарт хийгдсэн энэ хийгдж байгаа шинжилгүүд бол яг сая таны дурдсан ерөнхийдөө яг нөгөө Монгол улсад хэрэгцээтэй байгаа одоо эрэлт нийлүүлэлттэй байгаа энэ мэрэгчлэр сургадаг төгсөгч нь төгсөөчүүд ажлын байртай болдог энэ тогтолцоолуудыг шилжих ажлууд хийгдэж байгаа. За энэ хүрээнд бол бид нар
одоо цаашдаа бол ихтэй сургуулиудад сургалт, судалгаа, үйлдвэрлэлийн зохицуулбар хэлбэрээр одоо хөгжих юм боломжууд нь гарч ирж байгаа. За биднэрт нэг том даваа боломжууд, ямар боломжууд гарч ирсэн гэхээр нөгөө мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв манай дээр ирээд техникийн боловсрол ирж байгаа учраас бол цаашдаа бид нар шатлан суралцах, тийм ээ? Одоо төвшин суралцах, энэ хоорондоо кредит тооцоо суралцах энэ боломжууд нь бас байгаа гэж харж байгаа. Бид нар хэрв мэрэгжлийн боловсрол 2.8 биш 3 жил болгочих юм бол мэрэгжлийн боловсрол төгсөн хүүхдүүд нь дахиад дээшээ 4 жил сурах биш. Дахиад одоо нөгөө юуны төвшөнд, бакалаврын төвшөнд, магистрийн төвшөнд бол кредиттэй тооцоо сурахчих энэ боломжууд нь бас байгаа болов гэж харж байгаа. Энэ бол нэлээ айтайхан энэ нөгөө төвшин хоорондын интеграц хийх юм том боломжууд нь байгаа болов гэж харж байна. За газрын тосны мэрэгчлэнүүд бэлтгэж байгаа. Одоо 700 гаруй мэрэгчлэнүүд бэлтгэж байна. Одоо шүтээс дээр. За чааштай бол бид нарын эрдэмтдэр одоо шүтээсийн уулуурхаан чиглэлийн зэсийн гүн боловсруулалтын чиглэлүү давх хөтөлбөр давхцахгүй хэлбэрээр одоо энэ сургуулиудыг зохион байгуулъя. Дархан дээр бол төмөрлөгийн үйлдвэрлэлийн чиглэлээр одоо энэ хөтөлбөрүүдийг бас хөтөлбөр давхцахгүй. За өмнө говь дээр бол яг одоо энэ уулуурхаан гүн одоо боловсруулалтын чиглэлүү одоо хөтөлбөр давхцахгүйгээр энэ сургуулиудыг эмхлэн зохион байгуулж байгаа. Тэгэхээр одоо энэ жил бол өмнө говь дээр бид нар чинь үндсэндээ 120 орчим оюутнууд авчлаа шүү дээ. Сургалтаа бид нар бас тийм Улаанбаатарудад ирэхгүй. Тэгэхээр яг өмнө хийгдчихсэн энэ нөгөө юунуудыг хөдөөж ахуйн зарим сургуулиудыг тэнхимүүдийг нэг дархан руу энтер шилжүүлжсэн тийм тохиолдол байсан юм бэл. А гэхдээ энэ нь ягаад хэрэгжээгүй вэхээр нөгөө тэнхимийн нүүдэг мөртлөө оюутнууд нь багш нь нүүдгүү хажуу талынх нь ховын сургуулиуд нь хаагдсан хөтөлбөрүүдийг нэгчдэг ингээд нэг ийм одоо үрдэн муутай арга хэмжээ байсан учраас энэ жилийн хүрээнд одоо бидний хийж байгаа энэ арга хэмжээ хөдөө орон нутгийн төлөө одоо ихтэй сургуулиудын салбар одоо энэ хөтөлбөрүүдийг шилжүүлж байгаа хэмжээ бол нэг Улаанбаатар хотод хөтөлбөр давхцахгүй бай. За хоёрдугаар хөдөө орон нутгийн сурж байгаа хүүхдүүд дээр бид нар яг эрэлттэй мөрөгдөж байгаа хүүхдүүд дээр яг нэг боловсролын зээлийн сангаас бид нар хөнгөлөлтэй зээлүүдийг олгоод явъя. За тэгээ боловсролтой зээлийн сангаас хөнгөлөлтэй зээлүүдийг олгоод явъя. Тэгээ цаашдаа ер нь хоёр төр нэмэх нь хоёр гэдэг хөтөлбөрүүдийг хэрэгжүүлээд явах зүйл юм биш үү гэдэг нэг ийм хэлбэрлөө шилжиж байгаа. Ер нь бол манай 6 ихтэй сургуулиуд чинь өнгөрсөн жил нөгөө магистрийн төвшөнд кредит солилцоод эхэлсэн. За одоо бол бид нар энэ жил бол энэ бакалаврын төвшөнд одоо кредит солих тэр тусма хөдөө орон нутгт дээр сурж байгаа нэгдүгээр курс дээр Дорондын Монгол Улсын их сургууль, Ховдын Монгол Улсын их сургууль, Арангаан Монгол Улсын их сургууль, Завхны Монгол Улсын их сургууль сурж байгаа хүүхдүүд нь шууд одоо ингээд кредитүүдэд тооцоолоод 2-3 дахь курстэй шилжин суралцах энэ боломжууд нь байгаа болов уу гэж харж байгаа. Энэ бол нэг салбарын хүрээнд хийгдэж байгаа томоохон одоо ажлуудын нэг ээ. Тэгэхээр бол одоо энэ уулуурхаан чиглэлийн сургуулиудаа бид нар бол өмнө говь, Эрдэнэ, Дархан, Дорногов гэсэн одоо энэ юунууд дээр байгаа сургуулиуд дээр энэ аймагуд дээр байгаа мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв болон одоо мэрэгжлийн боловсролынхаа коллежууд дээр одоо үнэлээд явчих. Ер нь коллеж болгоцсон юм байлээ. Эмсүүдийн ихэнхэн дандаа коллеж болгоцсон юм байлээ. Тэгэд энэ нэгэнд коллеж болж байгаа учраас бол коллеж дээр нь үнэлээж одоо энэ сургалтууд хөтөлбөрүүдэд хийгээд явах зүйтэй болов уу гэсэн ийм бодолтой бас байна. За үдийн хоолн дээр хин төмөд арга нэлен дэлгэрэнгүй мэдээллүүд өгчөөрөө. За нөхөн журлангийн хувьд бол өнгөрсөн хавар энэ ажлыг эрчимжүүлэх бас байнгын орноос Улсын их хурлын гишүүн баяр сайхан гишүүн нар ахлуулсан ажлын хэсэг ажиллаж байгаа. За яг энэ нөгөө мордхын хазгаа гэдэг шиг бас яг ихний эхлэлтэд яг буруу эхэлсэн төсөл байсан шүү дээ. Юу гэхээр нөгөө зург төсөлгүй эхэлсэн байсан. За энийг ямар ч байсан энэ хамгийн сайдыг микрофон нэмж үгэй. Хариултанд гүйцэлгэдэг. За энийг бид нар ямар ч хэсэг алдаануудын бүгдийн засаад ерөөсөө зураг төслөггүй одоо нэгч объектуудыг эхлүүлэхгүй. Тэгээд эхлэлсэн зураг төслөггүй эхэлсэн объектуудыг одоо хойноос нь гүйцээд зураг төслүүдийн хийж ин барилгын магадлангаар одоо оруулах энэ ажлууд хийгдээд. За өнөөдрийн байдлаар бол бид нар энэ ажлыг нэг дөрвөн үе шаттай хийнэ гэж төлөвлөж байгаа. За нэгдүгээр үе шатны дээр бол 14 аймгийн 50 сумын одоо 173 объект өнөөдөр 9 сарын 1-нд бэлэн болно. За ингээд хоёрдугаар ээлжинд 14 аймгийн 42 сумын 134 объект бэлэн болно. За ямар ч байсан энэ жил бол бид нар нөгөө 820 объектийнхаа 50% нь буюу 400 гаруй орчим объектуудын сургууль, цэцэрлэг дотоор байруудыг яг орон цэврийн одоо юу шаардсан нөгөө стандарт шаардсан тэр хэмжээнд нь хүрэгжих юм боломжууд нь бодит боломжууд бүрдэж байна. Ер нь одоо яг чуулган эхлэхээр бас тойргуудынхаа сургуулиуд дээр яваад үзэж болно. Бид нар нөгөө гүйцэтгэлүүд гарч байгаа учраас явчих болов гэж болж байна. Гол асуудал юу гарсан гэхээр нөгөө орон нутгаас дандаа буруу мэдээлэлүүд ирсэн. Одоо сургууль цэцэрлэг нөгөө юунууд нь хоорондоо хоол болоо байхад тэрийг ойрхон байгаа мэтэр тийм ээ. Тэгээд холболтууд их ямарч боломжгүй болсон. Гэх мэтлэнгээр
Тэгээд одоо зарим юу гэдгийн сургууль цэцэрлэгөө давхцсан одоо дэд бүтцүүд хийсэн ч гэдэг юм уу нэг ийм юу байсан учраас одоогийн бидний гаргаж байгаа 820 гэдэг тоо бол арай жаахан багасх юм байна гэж харж байгаа. Тэгээд энэ дээр одоо ингээд тодорхой ажлууд хийгдээд 1-2 дахь ээлжийн гүйцэтгэлүүд 1-р ээлжийн 57%, 2-р ээлжийн 69%. Яга 2-р ээлж 69% байгаа гэхээр зураг төсөлтөд эхэлж байгаа байхгүй. Тийм учраас гүйцэтгэл сайн гарч байгаа. За ингээд 3-р ээлж 4-р ээлжүүд дээр бид нар нөгөө юунуудаас орон нутгаас нь ирж байгаа объектуудын байршлууд энэ кадастрын зураг нэг өрсний зургууд нэг өөр өөр болж байгаа учраас энтэйгээ уялдуулж бид нар нөгөө гүйцэтгэлүүдийн их шаардлага гарч байгаа учраас сайхан цаг хугацаа шаардна. Тэгээд бид нар 3-р ээлж 4-р ээлжийг ер нь өвлчгсэн бид нар явуулчих юм боломжууд нь байгаа юм билээ. Яг бод зураг байгаа учраас тэгээд энэ жилдээ юу энэ жилдээ 50% ирэх жил ихэд бид нар ямар ч байсан Монгол улсын хэмжээнд нэг ч сургууль цэцэрлэг дотор нүхэн жарлангүй болох одоо ийм боломжууд нь бүрднэ гэж ойлгож байна. За юутай холбоотой гишүүний яг тойрогтой холбоотой тэр хоёр объектууд байна. Энийг манай боловсруулалтын ерөнхий газрын хөрөнгө оруулалтын ирсэн байгаа. Ингээд яачих. За 5 дахь асуудал бол энэ агарын чанартай холбоотой энэ сургуулиуд дээр хэрэглэгдэж байгаа нөгөө бодлого засварын барилгын материалуудын стандарт эрүүл ахуйн шаардлага хангасан чиглэлээр бид нар барилга хот байгуулалтын яамтай хамтарч одоо бас ажлын хэсэг гаргаж ажиллаж байгаа. Тэгээд удахгүй бид нар ерөнхийдөө энэ цэцэрлэгийн үр дэмжийг нэмэгдүүлэхтэй холбоотойгоор бид нар засгийн газарт энэ асуудлуудыг оруулна. Тийм учраас засгийн газар дээр одоо ингээд тодорхой барилгын хувьд стандарт норм дүрмд шаардлага оруулах мэрэгжлийн одоо хяналтын байгууллагуудын зарим зохицуулалтууд дээр шаардлага оруулах юм хэрэгцээ шаардлага үүсэж байгаа юм байлээ. Яг ерөнхийдөө бид нар эхний ээлжинд ямар ч байсан бид нар энэ ерөнхий улс орны сургууль дээр байж байгаа химийн лабораториуд дээр байж тесэрч дэлгэрэх болчихгүй нэг хугацаанд дууссан хортой юмнуудыг бүгднийг цэвэрлж гээд тэр арга хэмжээнууд гэж байна. Тэгэхээр дараагийн шатанд бол одоо бид нар энэ ямар барилгын материалууд дээр шаардлага тавихын тэгээ ямар бодлого хэрэглэх юм. За тэр агааржуулалтын асуудлууд ямар байх вэ гэдэг дээр бас тодорхой үе шаттай арга хэмжээнууд хэрэгдээд явчих болов гэж бас бодож байна. Энэ замын үд дээр бас хоол үйлдвэрлэл үйлчлэгээтэй холбоотой асуултанд түмэн жаргал суралцагч хоол үйлдвэрлэл үйлчлэгийн нэлцсэн дараа ажлын хэсгийн 2-р микрофон. Байна. За та бүхний асуултанд хоол үйлдвэрлэлийн хэлтсийн дараа түмэн жаргал миний бие хариулъя. За одоо 22 оны 9 сарын 1-ээс багангийн сурагчид буюу 1-5 дугаар ангийн 370 гаруй мянган хүүхэд бол үдийн хоолны үйлчлэгэнд хамрагддаг байгаа. За энэний бэлтгэл ажлын хүрээнд бол бид нар ерөөхдөө бол үдийн хоол яг 5 өдөр халуун хоол өгч байгаа бол 371 мянган сурагчаас 80% нь бид нар 5 өдөр яг халуун хоол өгч чадчихаа. А үлдсэн 20% нь бол бэлэн бүтээгдэхүүн буюу 7 хоногийн 2-3 өдөрт нь халуун хоол өгөх маягаар ийм холимог байдлаар өгч байгаа. За энэ маань ямар учиртай гэхээр 20% бол бид нар мэдээж нөгөө хүний нөөц тоног төхөөрөмж гал тогооны асуудлаас болоод үндсэндээ 80% халуун хоол өгч байгаа. За өнгөрсөн хугацаанд бол бид нараас тоног төхөөрөмжийн асуудлууд нэгдээр нь улсын төсөв болон олон улсын байгууллагын тусламжийн үрэн шийдсэн байгаа. Тэгэхээр яг хичээлийн шинэ жил эхлэхтэй холбоотойгоор бид нар бол үндсэндээ бол нэг 30-40 орчим сургууль буюу 238 сургуульд бол тоног төхөөрөмжийн асуудлыг бол дээрх асуудлын хүрээнд шийдвэрлсэн байгаа. За нийслэлийн хэмжээ, улсын хэмжээнд бид нэр тулгамдж байгаа бас нэг асуудал бол түрээсийн гал тогооны асуудал байж байгаа. Тэгэхээр энэ маань бол нийт сургуулийн үндсэндээ нэг 25% буюу улсын хэмжээнд бол 165 сургууль түрээсээр ажиллаж байгаа. Тэгэхээр хуулийн дээр бол түрээсээр ажиллахыг хориглоно гэсэн заалт байж байгаа. А тэгэхээр энийг бид нар бол үе шаттайгаар түрээсийн үйл ажиллагааг бол дуусгар болгож байгаа. Энэ жилийн тухайд бол нийслэлд бол нэг 43 сургуулийг бид нэр түрээсээс гаргах ийм үйл ажиллагаа үе шаттай хэрэгжүүлээд явуулж байна. За энэ дээр бол мэдээж нөгөө тоног төхөөрөмжийн асуудал, хүний нөөцийн асуудлыг шийдвэрлээд бид нэр үе шаттай энэ жил бол 43 сургуулийг түрээсээс гаргана гэсэн төлөвлөгөөтэй байж байгаа. За дараагийн асуудал бол мөн хоол зүйн асуудал байгаа. Тэгэхээр энэ дээр бол манай яамны зүгээс бол орон нутгийн боловсролын газруудад бол хоол зүйг томилон ажилуулж байгаа. За энэ дээрээс бол одоо өнөөдрийн байдлаар 30 газар томилогдож ажиллахаас 21 газар нь ингэж томилогдоод ажиллаж байна. За мөн бид нэр төсөл хөтөлбөрүүдийн хүрээнд хүүхдийн эвээх сантай хамтраад яг сургууль дээр хоол зүйн ажилуулах ажлыг бас эхлүүлсэн байж байгаа. Тэгэхээр одоо 9 сарын 1-ээс бид нар хамгийн эрсдэлтэй тэр олон хүүхдтэй сургууль дээр яг хоол зүйг шинжилгээ ухааны технологийн сургуультай хамтраад бэлтгээд ингээд 9 сарын 1-ээс ажилуулах юм гэрээ контрактыг байгуулад ингээд явуулж байгаа. Тэгэхээр бол цаашдаа сургууль дээр хоол зүйг ажилуулахын ажлыг эрчимжүүлээд явна.
За бидний өмнө бас нэг тулгамдж байгаа нэг асуудал бол хоолны норматив зардлын асуудал гэж. Тэгэхээр сургуулийн чуй, цэцэрлэгийн чуй хүүхдийн өнөөдөр хоолны норматив зардал бол үндсэн авах ёстой ижлэг шимжлэх дүнгийн 50% л хүрч байгаа. Энэ өөрөө нөгөө инфляцийн түвшиндөө сая ковидтой холбоотой бүтээгдэхүүний өнөө өсөлтөд бид нар хаана ч хүрэхгүй байгаа. Ерөөсөө 50% л өгч байгаа. А тийм учраас энэ хоолны норматив зардлыг нэмэгдүүлэх асуудлыг бол бид нар 23 оны төсөвтө тавьсан байгаа.